За одоо такл дээр анхаарах бас хэд хэдэн зүйлс өгдөг. Аа мөргөлтийг хийхэд бол аюулгүй ажиллагаа буюу одоо тоглолтын дүрмээр заагдсан аюулгүй техникүүдийг ашиглах хэрэгтэй байдаг. За рагби дээр маш олон одоо аюултай мөргөлтүүдийг бас хийх боломж байдаг санаатагаар болон санамсаргүйгээр. А гэхдээ энэ болго нэг тамирчид буруу техникүүдэд зөв залруулснараа тоглолтуудыг маш сайн сонирхолтой болох боломжтой. За ингээд та бүхэнд дүрмийн дагуу гардаг бас нийтлэг алдаануудын жишээнүүдээс та бүхэнд харуулъя. Такл дээр гардаг нэгэн томоохон нийтлэг алдаа болвол мөрлөх байдаг. Таклыг яг техникийн дагуу бүрэн хийхин тулд хоёр гараараа барьцаа бүрэн авах хэрэгтэй байдаг. Зарим тоглолтын нөхцөлтлөөс одоо нөхцөл байдлаас шалтгаалan санаатагаар болон санамсаргүйгээр мөрлөх тохиолдол гардаг байгаа. За ингээд мөрлсөн тохиолдолд бол эсрэг багт торгул болж шийтгүүлдэг байгаа. За тэгээд та бүхэнд одоо мөрлөх жишээ нь мөргөлт хэрхэн үүсдэг талаар харуулъя жишээ нь. За цэнхэр багийн тамирчин бол хамгаалагч тамирчин байгаа. Энд бол өөрийн бөмбөгтэй довтлогч талыг бол хамгаалахаар барьсан. А гисэн хэдич барьцаа авахдаа хоёр гараараа бүрэн барьцаа авахгүйгээр шууд мөрлөх алдаа байгаа. За ингээд удаашруулснаар үзүүлээ. За мөргөлтөн дээр үүсдэг дараагийн бас нэгэн нийтлэг алдаа байдаг. Энэ нь бол хай такл буюу хүзүүнээс болон мөрнөөс дээш мөргөлтийг хийх байдаг. За энийг хэрвээ хийх юм бол энийг шүүгчнэр маш аюултай гэж үздэг байгаа. Хэрвээ онооны шугам руу дөхөх юм бол одоо энэ шар ууц болон мөн улаан ууц руу ч хөргөх бас эрсдэлтэй. За ингээд тоглолтын нөхцөлд хэрхэн яаж бас хай такл буюу одоо хүзүүнээс дээш мөргөлт үүсдгийг бас та бүхэнд харуулъя. Энэ дээр бол санаатагаар болон санамсаргүйгээр үүсдэг. Яагаад гэхэлэр бөмбөгтө товтолж байгаа багийн тамирчин маань өөрө тонгоож бас өөригөө контактанд бэлдэх үеэр ч гэсэн энэ одоо хай такл үүсэх боломжтой. Гэсэн хэдий ч мөрөгж байгаа тамирчин хариуцлагатай байх ёстой учраас бөмбөгтө тамирчныг мөрөгтө үргэлж мөрнөөс доошо мөрөх ёстой байгаа. За ингээ энэ хүү гардаг алдаг хар. За мөргөлтөн дээр гардаг гурав дахь одоо хамгийн том аюултай мөргөлт нь бол одоо цацах гэдэг юм одоо цацах техник бол байдаг. За энэхүү цацах техникийг бол тухайн бөмбөгтэй тамирчныг биеийг нь 90 градусаас илүү эргүүлэх мөн дээрээс нь барьж авсан тамирчныгаа өөрө контролтойгоор газар буулгахгүйгээр шууд агаар дээр нь шидэх гэдэг юм уу энэ үйлдэлийг хийх юм бол энэ маш том аюултай алдаанд тооцогддог байгаа. За энэ бол одоо олон улсын болон томоохон тоглолтууд дээр шууд улаан ууцанд хүрэгдэг том эрсдэлтэй байгаа. За энэхүү такл нь хэрхэн яаж үүсдэг талаар та бүхэнд бас жишээн дээр харуулъя. За таклын дараагийн үе шат бол мөргөгч тамирчны үүрэг байгаа. Мөргөгч тамирчин бол таклаа хийж мөргөсний дараа хоёр сонголт байгаа. Нэг нь бол тухайн такл үүссэн газраас өнхөрч холдох буюу дэмжлэгээр хурж ирж байгаа айл ал багийн тамирчдад бөмбөгийг тоглох боломжийг бүрдүүлж өгөх ёстой. Хоёрт өөрөө таклаа хийж дуусмагцаа хөл дээрээ босоод өөрийнхөө талбайн талаасаа босон бөмбөгийг одоо тоглох хөл дээрээсээ бөмбөгийг булааж авах одоо боломжийг бүрдүүлж тоглох бас боломжтой байгаа. За ингээд та бүхэнд нэг жишээн дээрээс харуулъя. За ингээд та бүхэнд мөргөлтөн дээрээс бөмбөгтэй тамирчин хийж болох үйлдлүүдийг эхний жишээн дээрээс харуулъя. За эхний жишээ бол бөмбөгтэй тамирчин өөрөө бөмбөгөө тоглолтод тоглох боломжийг бүрдүүлэн өөрөө холдох хэрэгтэй байгаа. За ингээд жишээн дээрээс харуулъя. За сайн байна. За одоо хоёр дахь нөхцөл бол бөмбөгтэй тамирчин болон хамгаалагч талын тамирчин маань хоёулахнаа байгаа нөхцөлд дийлэнхтэй үүсдэг байгаа. За энэ нөхцөлд яах вэ гэхээр бөмбөгтэй тамирчин маань өөрөө цаашаа бөмбөгийг тоолтон шууд үргэлжлүүлэн авах. За. За. За ингээи 3 дахь нөхцөл буюу одоо сүүлийнх нь боломж нь бол бөмбөгтэй тамирчин өөрөө таклд орсныхаа дараа өөрийнхөө багийн тамирчинд бас шууд дамжуулах боломжтой байгаа.
За энийг жишээн дээрээ сарай. За таклын дараагийн хэсэг болох томоохон хэсэг нь бол мөргөгч тамирчны үүрэг байгаа. Мөргөгч тамирчин бол такл дурсны дараа хоёр үүрэгтэй байгаа. Нэг нь бол бөмбөгтэй тамирчнаас холдох, нөгөөх нь бол өөрөө хөл дээрээ босоод бөмбөгөндөө өрсөлдөх байгаа. За энийг жишээн дээрээ сарай. За эхний жишээн дээр бол цэнхэр өмсгөлтэй тамирчин бол холдож тоолтыг үргэлжлүүлсэн. За одоо хоёр дахь жишээн дээр бол өөрөө бөмбөгөндөө өрсөлдөх байгаа.